өмнөгөө аймаг цогц цэцгийн сум 5 толгой гашуун сухат ба 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр замын зөрлөг. Бид энэхүү видеогоор Dreamble 3D GPS машин удирдлагын системээр тоноглосон грейдер, хүн хүч, хурд, түлш зарцуулалт, аюулгүй байдалд хэрхэн өөрчлөлт үзүүлж байгааг ижилхэн грейдерийн уламжлалт аргын гүйцэтгэлтэй харьцуулан үзүүлэх болно. Харьцуулсан судалгаа хийхдээ тус бүр ижил урттай төмөр замын далангийн ажил дээр буулгасан материалыг төлөвлөсөн төвшний тэгшилгээ хийж дуустал ажиглалтын харьцуулсан судалгаа хийсэн. Уламжлалт арга нь гадас бэлтгэх, материал буулгах, материалыг тараах, гадаслах, гадасны төвшөнд хүртэл тэгшлэх, хэмжилт хийх, нарийн тэгшилгээ хийх, гадас болгон дээр дахин хэмжилт хийх зэрэг ажлын олон дараалтай байна. Делегцийн дээд хэсгээс та уламжлалт аргаар далангийн тэгшилгээг хэрхэн хийж байгааг харж байгаа ба дээр дурдсан олон шат дараалал ажлыг хэрхэн удаашруулж байгааг анхааралтай ажиглаарай. Харин дэлгэцийн доод хэсгээс Dreamble 3D GPS машин удирдлагын системээр тоноглосон адилхан грейдер далангийн тэгшилгээг хэрхэн хийж байгааг харж болно. Ажиглалтын явцад Dreamble 3D GPS машин удирдлагын систем нь уламжлалт аргаас 3.5 дахин бага хүн хүчтэйгээр 73% богино хугацаанд тэгшилгээг бүрэн дуусгав. Мөн хутгны төвшин автоматар тохируулагддаг тул төрөлтийн тоо 10% буурч, үүнтэй холбоотойгоор төлж зарцуулалт 8% буурсан. Ажлыг нэг удаагаар зөв гүйцэтгэе. Технологид хөрөнгө оруулж төслийн зардлаа хэмнэ. Barlow World, Mongolia.